За, эгч нар хичээлийнхээ хэрэгслийг хангаа явж байна уу? Тий. Хичээлд орон гэхээр ямар санагдсан? Гоё. Найзуудтайгаа тэр уулзаад. Халдвараас яаж өөрийгөө хамгаална гэж бодож байна? Ээж аав нь те юу гэж зөвлөж байна? Амнаалчаа зүгээр хүн өдрөөс зайгаа бариад коронавирусыг хүн өдөр тусахад эмнэлэг өдөр очиод төгсдөг гэж. Найзуудтай гараа харихад амнаа алдаа сайн зүгээрээ. Би өөр хичээл орно гэдгийг ер нь хэр хүлээж авсан бэ? Хичээл ордгоо бас удсан те? Тий. Гоё санагдчих. Найз нөхөдтэйгээ уулзна гээд. Сайтар маскаа зүүгээл тэгэл гар нүрээ сайтар угаана. Гараа хариуцах. Ах эгч нар нь ер нь энэ талаар хэр их мэдлэгтэй байна? Тэгэл наадах мэдэлтэй байгаа. Тийм, маска сайтар зүүгээд гараа сайтар угаагаарай л. Чи хичээлийн хэрэгслийг хангаж байна. Тий. Хичээл орохоор болсон шүү дээ. Ер нь ямар санагдаж байна? Гоё санагдаж. Коронавирусаас өөрийгөө ер нь яаж хамгаалах вэ? Маска гараа угаан, найз гараа угаагаад маск зүүгээд. Хичээл орно гэхээр чамд ер нь ямар санагдаж байна? Гоё санагдчих. Багштайгаа уулзна гэж бодохоор гоё санагдчих. Маска сайн зүүгээд гараа тогтмол угаана л гэж хэлдэг. Аа, ер нь найзуудаа хандаж ер нь халдвараас сэргийлэх тал дээр ер нь юу гэж уриалмаар байна? Маска сайн зүүгээрэй л гэж хэлв.